Дотоодын өндөгний хэрэглээс сүүлийн 15 жил тасралтгүй өсч ирснийг статистик үзүүлэлтүүд харуулж байна. Галын ерөнхий газар болон шууны аж ахуй эрхлэгчдийн холбооны мэдээлэлээс харахад Монгол улс 2014 онд 177 сая ширхэг хөнгийг хэрэглэжээ. 2015 оны урдчлсан дүнгээр дотоодын өндөгний нийлүүлэлт импортын өндөгнөөс 2 дахин давсан байна. Хэрэглэгч нар бас Монгол өндөгөөс худалдаж авах сонирхол одоо хамгийн их байгаа. Энэ бол бидний бас энэ үйл ажиллагаагаа нэмэгдүүлэх үйлдвэр бас энэ өсгөхөд бол бас энэ хамгийн одоо гол хүчин зүйл гэж байна. 2004 онд байгуулагдсан Түмэн шууд компани өндөглөгч дахааны аж ахуй, дэгдээхийн өсвөр шууны нийлүүлэлт, тэжээлийн үйлдвэр, өндөгний сав баглаа боол үйлдвэрлэл болон мах боловсруулах үйлдвэртэйгээр шууны аж ахуйн 5 салбарт үйл ажиллагаагаа цогцоор явуулж байна. Хүнд хэрэгтэй юм одоо хийх юм бол дараа нь бол мөнгө нь бол орж ирэх ойлгомжтой. Эхний ээлжинд бол мөнгөний асуудал нь жоохон төр зөр хоошин байдаг. Дараа нь бол тэр бол орох ёстой ашиг бол орох нь ойлгомжтой. Оны эцсийн байдлаар бизнес регистрийн санд шууны аж ахуйн үйл ажиллагаа явуулдаг 34 аж ахуйн нэгж бүртгэлтэйгээс 16 нь идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа тухай мэдээлэл байна. Бид 2004 онд байгуулагдаж тасралтгүй 11-р жилдээ үйл ажиллагаагаа явуулж буй Түмэн шууд компани энэ удаагийн дугаараараа танилцуулж байна. 2004 онд анх одоо аж ахуй байгуулагдаж байхад бол нэлээд тийм хүнд үе байсан. Одоо анхны хөрөнгө оруулалтаас бид нарт бас хангалттай хэмжээгээр байгаагүй. Хүлээж авч ирсэн тоног төхөөрөмж, барилга байгууламжууд бол нэлээд хуучирсан, муудсан, зайлшгүй шинчлэх шаардлагатай юмнууд байсан. Тэгээд 2006 оноос эхлээд бид нар бол бүгдийг нэгж бүрнээс нь шинчилж эхэлсэн. Жил болгон нэг шууны байрыг жилд нэг удаа тийм комплекс маягаар шинжилээд явж байсан. Ингэж шинжлэхдээ бид нар ерөөсөө нэг мосон дэлхийн стандартад хүрсэн байдлаар одоо энэ шууны аж ахуйгаа хийдэг болёо гэж яриад одоо GX гэж дахианы аж ахуйн тоног төхөөрөмж үйлдвэрлэлээр дэлхийд тэргүүлдэг. Энэ компани тоног төхөөрөмжийг авчир суулсан. Тэгээ ер нь бол дараагийн жилүүдэд бол бид нар ерөөсөө энэ тоног төхөөрөмж бас Монголд бол бас их зүгээр юм байна. Эрдэс одоо хүүтэн цаг уурд ч гэсэн бас энэ сайн ажиллагаатай юм байна. Монголчууд бас энийг бол айтаахан хэрэглээд аваад явхад бол бас удаан хугацаанд хэрэглэх боломжтой юм байна гэдэг нь бол мөрөгдө бол батлагдсан. Тэгээд бол жил болгон тэр компаниас GX компаниас тоног төхөөрөмж худалдаж авч суурилуулж одоо ингээ үйлдвэрлэлийнхаа үйл ажиллагааг өргөтгөөд ингээ явж байгаа. 2004 онд анх 20 мянган шуудагаар үйл ажиллагаа эхлүүлж ирсэн. Одоо бол ерөнхийдөө харьцуулахад бол үйлдвэрлэлийн хэмжээ бол 10 дахин, 12 гол дахин нэмэгдсэн байна да. Бид нар одоо нэг 200 мянган шуудагаар үйл ажиллагаа явуулж байна. Үйлдвэрлэлийн хэмжээ одоо шууны тоод толгой ажиллах цар хүрээ харилцагчдын тоод нар бол харьцангуй 10 гараа төхөө нэмэгдсэн байгаа. Тэр яг энэ бизнесийн хувьд бас зориглож авахад нэлээд тийм яривхтай бизнес гэж миний хувьд бодоод байгаа юм л да. Ягаад гэвэл маш их эрсдлийг дагуулдаг. Тэгээд нэг жоохон л асуудал гарахад тийм жоохон хитгэн шуу өвтгөхөд маш том одоо хорогдол гарах болзошгүй. Бас зах зээлийн хөдөлгөөнийг дагаад хэрэглээч гэсэн нэлээд одоо савлах боломжтой ч юм уу тиймэрхүү байдлаар харагдаад байгаа. Яг энэ өндөгний одоо бизнесийн хувьд орчин нь ямархуу гэж харж байгаа вэ? Ер нь бол эрсдэлтэй ажиллаа гэвэл эрсдэлтэй ажил. Гэхдээ бас мал эмнэлэг, хориоцоор болон үйлдвэрлэлийн технологийн гормодыг бол чанд мөрдөд ажиллахад бол бас хийж болох ажиллаа. Шоу бол эрүүл божуулна гэдэг бол маш чухал. Шууны аж ахуйн одоо энэ үйлдвэрлэлийн шат дамжлаг болгон дээр бас энэ чанарын хяналт бусад юмнуудыг бол маш сайн хянаж ажиллаж явал бас энэ ажлыг бол дэлхийн жишгт бол нийцгэж хэмжээгээр бол хийж болж байгаа юм жишээ бол бид бас харуулж байна гэж бодож байгаа. Өнөөгийн импортыг харах юм бол сүүлийн жилүүдэд тогтвортой буурч ирсэн дүн харагдаж байгаа. Дотоодын зах зээл дээр гэхдээ зөвхөн Түмэн шууд компани биш бас хэд хэдэн тоглогч нар байна. Тасалийн өрсөлдөөн хэр байна вэ? Өрсөлдөөн бол ер нь бол байнга байсан. Өмнөх жилүүдэд бол ер нь бол бид дандаа импортын өндөгтэй өрсөлддөг. Оросоос орж ирдэг өндөгнөө 2000 оны үед бол ерөөсөө шууны аж ахуй бол Монголд орсон. Бараг 100% импорт, 95% бол импорт байсан. Одоо бол Оросоос орж ирж байгаа өндөгний импорт бол 35% дээр ирсэн байна. Түмэн шууд компани гэхдээ бусад өөр фермерүүд болохоор үйлдвэрлэлийнхээ хэмжээ бас эрчтэй нэмэгдүүлж байгаа. Дээрээс нь хэрэглэгч нар бас Монгол өндөгөөс худалдаж авах сонирхол одоо хамгийн их байгаа.
Энэ бол бид нарыг бас энэ үйл ажиллагаагаа нэмэгдүүлэх, үйлдвэр бас энэ өсгөхөд бол бас энэ хамгийн одоо гол хүчин зүйл болж байна. Ер нь бол одоо 2004 оноос хойш гэдэг чинь 11 жилдээ үйл ажиллагаагаа явуулж байгаа тийм. Энэ хугацаанд хамгийн бэрх үе юу байсан бэ? Зах зээлийн өсөлтүүд байсан уу? Эсвэл хэрэглэгчдийн сэтгэлгээний энэ одоо тийм өөрчлөлтүүд байсан уу? Яг 2008-9 оны хямралууд бас байна. Бид нар бол бас энэ иргэдийн худалдаа авах чадвартай холбоотой бас хямралууд байна. Ер нь бол гол нь л одоо тэр иргэдийн худалдаа авах чадвартай холбоотой энэ борлуулалтын бизнес дээр л бас тодорхой хэмжээгээр бас мөчлөгтэй үеадаг. Яг өнөөдрийн тухайдш бас нэг тиймэрхүү бас хямралтай үе байна. Яг тэгвэл Оросд рублийн хааш медиан суларцсан. Оросоос өндөг импортлоход бас хямдхан орж ирж байгаа. Иймэрхүү юмнууд бол бас байна. Монгол улс 2014 онд 87.2 сая ширхэг үндгийг 7.8 сая амрикт доллараар импортлсон тухай гал ерөнхий газрын мэдээллээс харж болохоор байна. Харин 2015 оны эхний 11 сарын байдлаар 58.6 сая ширхэг үндгийг 4.1 сая амрикт доллараар импортлжээ. Энэ нь өмнөх оны мөн ЕС тоо хэмжээгээр 26%, үнийн дүнгээр 43%-аар буурсан үзүүлэлт болж байна. Энэ яг одоо танай компанийн хувьд бол зөвхөн өндөгний бизнес биштэй, бүх цогцоор нь ингээд явж явж байгаа. Хизээнээс ингээд салбарлуулах боломж гарсан бэ? Ер нь ингээд цогцоор руу хөгжихийн ачаал бүгдийн талаар бас сонирхол бол. Яг бид нар нэг 4 жилийн өмнөөс эхлүүлээд бас энэ шоуны ажхуйтай холбоотой дагалдах бизнесуудыг бас зайлшгүй шаардлагаар хийхээс өөр аргагүй болсон. Жишээлбэл одоо энэ өндөгний сав баглаа байна. Энэ өндөгний сав баглааг бид нар бас өөрсдөө үйлдвэрлэж байгаа. Энэ бол хаягдл цаас, сонингийн цаасыг ашиглаад энэ үйлдвэрлэх хэрэгжилж байгаа. Энийг бол ийм энэ одоо өндөгний цаасан өөрийг 3 жилийн өмнөөс бид нар өөрсдөө үйлдвэрлэж байгаа. Тэрнээс өмнө бол бид нар хятадаас авдаг байсан. Ийм хэмээ хятадаас авах уул нь бол бид нарт бас нэг шаардлага байхгүй. Гэхдээ бид нарт бол зайлшгүй хэрэгтэй. Энэ байхгүй бол бид нар өндөгөө юунд савлах вэ тийм? Энэ бол бас нэг одоо манай бизнесийн нэг хэсэг болоод явж байгаа. Дээрээс нь одоо энэ шоуны аж ахуйн одоо хамгийн одоо гол хэсэг бол инкубатораас нэгдийхээ гаргаж авах шинэ сүргээ сэлбэх тэр одоо аж ахуй байна. Энийг бас бид нар 4 жилийн өмнөөс яг одоо олон улсын стандартын гормын дагуу шинэ үйлдвэр ашиглалтанд оруулаад ийсэн. За 2010 онд тижээлийн үйлдвэр ашиглалтанд оруулсан. Гэх мэтчлэн 2009 онд бас мах боловсруулах үйлдвэр ашиглалтанд оруулсан. Гэх мэтчлэн одоо энэ 5 төрлийн салбар үйлдвэрүүдийг эрхэлж байна да. Ингээд энэ цогцоор нь хэрэглэхийн цогцоор нь энэ аж ахуйг эрхлэхэн ач холбогдол хэрэглээр ерөөсө бид нэр хэрэглэгч нартай хамтж байгаа. Манай бүтээгдэхүүн бол бид нар бол энэ зөвхөн энэ өндөгөндө ямар их анхаарал хандуулдаг те ямар их одоо анхаарал тавьж одоо энэ чанарын одоо өндөр зэрэгт байрж баталгаажуулахыг зорж ажилладаг байл гэж байгаа. Бид нар энийг одоо жишээлбэл хятадаас аваад ирчих байж болно. Өөр газараас авдаг байж болно. Энд бол бид нар бол маш сайн ариутгасан бүтээгдэхүүн гаргаж байгаа. Хүмүүс шинээр нь хэрэгжилж байгаа. Ийм болохоор бол ийм шинэ өндөгнөө сагсан бас бүтээгдэхүүнээ савлж яах гэдэг бол бас нэг хэрэглэгч нэ хүндэлж байгаа нэг юм. Шоуныхаа тижээлийг бас өөрсдөө үйлдвэрлэдэг болж байна гэж байна. Энэ бол өртгөө заавлаас буулгах гэдэг талаас илүү биш гэдгээс илүүгээр эх орны хөрсөнд ургасан улаан боодоо тий одоо энэ бусад түүхий хэдүүдийг ашиглаад одоо энэ бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа гэдэг бол хөдөө аж ахуйн бизнесээ одоо цогцоор нь бас энэ дэмжиж байгаа энэ нэг юм аа. Өндөгний хэрэглээний хувьд бол бас жоохон нөгөө жил их тусам нэмэгдэж байна гэж байна. Яг үйлдвэрлэл эхэлжсэн ч юм уу эхний одоо жиллийн борлуулалтаа харьцуулаад үзэхэд хэмжээний хувьд хэр нэмэгдсэн бэ? Тэгээ анх бид нэр байгуулагт ерөөсөө нэг жилд энэ 3 сая ширхэг өндөг үйлдвэрлэдэг гэсэн. Одоо бол бид нэр 30 гаруй сая ширхэг өндөг үйлдвэрлэж байгаа. Дотоодын одоо зах зээлд дотоодын үйлдвэрлэлийн 30% бид нэр үйлдвэрлэж байна. Нийт зах зээлийн 20% үйлдвэрлэж байна. Нийт зах зээл нь одоо дотоодын үйлдвэрлэлээс арай том байгаа. Ягаад гэвэл импортоор орж иж байгаа өндөг бас нэмэгдэж байгаа учраас. Нэвтрүүлгийн дараагийн хэсэгт Түмэн Шууд компани өндөглөгч дахианы байр, малын тэжээлийн үйлдвэр болон өндөгний сав баглааны үйлдвэрээр зочилж үйл ажиллагаатай танилцах болно.
Төмөр шувууд компани 2015 оны эцсийн байдлаар өсвөр дахаа байжуулах өндөг үйлдвэрлэх дөрвөн байртаагаар нийт 200 мянган өндөглөгч дахаатаагаар үйл ажиллагаагаа явуулж байна. Бид 38 мянган өндөглөгч дахаа бүхий шувууны 1-р байранд очиж шувуу байжуулж маллах нарийн арга ажиллагаатай танилцсан юм. Тэгэхээр үйлдвэрлэлийн процессыг бас танилцуулбал яг одоо анх өндөг ханаас эхэлсэн бай, дахин ханаас эхлэв гэдэг шиг яг юунаас эхлээд хэрэглэгчдийн гар дээр ч юм уу эсвэл манай галтгоонд ирж байгаа тэр өндөг явж байгаа тэр одоо шат амжилгуудын танилцуулга бас юм. Ер нь шувууны аж ахуй эрхлэх гэх юм бол мэдээж барилга байгууламж, тоног төхөөрөмж, дэд бүтс байх нь зайлшгүй, ажиллах хүч байх нь зайлшгүй. Тэднийг бүрдүүлсэнийхээ дараа шувуу тий? Шувуу ханаас арах вэ гэхээр шувуу бол тэр үр тогтсон үржлийн өндгнөөс гардаг. Үр тогтсон бид бас энэ ажлыг хийж байгаа. Үр тогтсон үржлийн өндгнөөс дэгдээхийг гаргаж авах ажил байна. Дэгдээхээ гараад 4 сарын хугацаанд боожно, өсөж том болно. 4 сарын дараа нас бүр гүйцсэн дахиад оолоод өндгөлж эхлэх юм гэсэн. За тэгээд тэр нас бүр гүйцсэн дахиад өндгөлөөд хэрэгтэй таны ширээн дээр очно. Гэхдээ энэ бол миний ярьж байгаа шиг юм амархан бас ажил биш. Ерөнхийдөө бол энд бол дахааны аж ахуй гэдэг бол бас нэг ерөнхийдөө нэг шинжлэх ухаан байгаа. Шувууг дөнгөж төрмөгц вакцинж болох хэрэгтэй болдог. 8 төрлийн вакциныг бид нар хийдэг. Одоо 1-с 90 хоногийн настай дэр нь хийдэг. А ингээд шувууга вакцинжуулснараа бол шувууга сүргээ болоод эрүүл өсгөн боож болох юм үндсэн одоо энэ хамгаалт бий болж байгаа гэсэн. За дээрэс нь бас энэ ажилчдын одоо хөл хорой зэр тий ажиллах одоо мал эмнэлэг эрүүл мэндийн хувьд бол бас энэ шаардлагуудыг бол дагаж мөрдөх ёстой. Ингээд дагаж мөрдснөөр бол энэ бизнес бол эрсдэлгүй тийм бизнес эрхлэх тийм боломжтой. Дахааны аж ахуйд хэрэглэх, дахаандаа хэрэглэх тижэл үйлдвэрлэл гэдэг бол бас нэг шинжлэх ухаан. Энэ ажлуудыг энэ ярихад юм амархан боловч одоо бас хийхэд бас нэлээд хэцүү ийм ажлуудыг бас бид нэр хийж байгаа. Яагаад гэвэл өмнө энэ бид нар хин нэгнээс бас энэ дотооддоо бол хин нэгнээс суралцах, заавар зөвлөгөө авах, даган дүүрэх одоо бас энэ боломж бас байхгүй байсан. Бид нар бол энийг дандаа туршиж, судалж, одоо нотгшуулсан гэж болно. Өөрөстэй зохиогоо өгч гсэн гадны одоо энэ технологиудыг одоо нотгшуулсан байгаа. Тэгэхээр бас нэлээд их ажил хөдөлмөр шингэжээж одоо энэ өндөг болоод хэрэглэгчний шинэнд орчдөг. Хамгийн их одоо зайшгүй маш их анхаарал хандуулах ёстой зүйл нь яг юу вэ? Яг эрүүл дахианаас шинэ өндөг гаргаж авахын тулд юунд дэр хамгийн их анхаарал хандуулах ёстой? Хамгийн их анхаарал хандуулж байгаа юм бол ерөөсөө шууны эрүүл мэнд. Шууны эрүүл мэнд, шууны амьдрах орчин, шууны малгай. Бид энийг бол маш их анхаарал хандуулдаг. Шууны вакциныг бид нар ямар вакцин хэрэглэх вэ, яах вэ гэдэг нь бас маш сайн бодож боловсруулж ийж вакцины тийм төлөвлөгөө гаргадаг. Энэ төлөвлөгөөөр вакцин шуугаа бол вакцинж болдог. Ингээд вакцинж болоод явсныхаа дараа шуугаас маш сайн тийм тоглог одоо орчинд амьдруулдаг. Энэ орчин болол ерөөсөө өвөл зооны аль ч өдрөлд яг тогтмол байх хэвээр. Шуу бол халуунд халууцахгүй, хүйтэн даарахгүй. Тэжээлэн бэлэн гэрэлтүүлэг нь бас энэ яг шаардсан гормийнхын дагуу асаж унтардаг. Гэрэлтүүлгийнхэн хүч нь бас тогтоогдсон байдаг. Хэд тод гэрэл биш, хэд бүдэг гэрэл биш одоо тийм байх шинэ. Тэгээд энэ агаарж уулт их сайтай байх шинэ. Уу хус нь бас энэ зүгээр хутгийн хөт ус байж болохгүй бас шинэ. Ийм одоо орчныг бас бүрдүүлэх хэрэгтэй. Тэгээд дээрэс нь шуу их тайван байх хэрэгтэй. Хажуугаар нь хүн яваад үргээгээд аж олдгоо гадна талд нь бас шуугуулдаад одоо бас энэ унтчихт нь сэрэгээд аж олдгоо тайван байх хэрэгтэй. Ийм одоо орчин нөхцөлд байгаа шуу тайван амгалан байгаа шуу сайн өндөг гаргана. Энэ өндөгийг одоо бид нар одоо хамгийн чухалчилж байгаа. Ерөнхийдөө бид нар хэрэглэгчээ чухалчилж байгаа. Тэгэхээр хэрэглэгчээ чухалчлахынхаа өмнө шуугаа чухалчилж байгаа гэсэн. Олон одоо 2011 оноос хойш мэдээж янз бүрийн өөр үйлдвэрийн ч юм уу дахиад авчирч туршиж үзсэн баг та энэ талаар яг бид нар одоо highline brown high sex white гэсэн хоёр янзын шууд гэж ажинд одоо high sex white гэдэг нь цагаан шуу цагаан шуунаас цагаан өндө гардаг. Энэ бол highline brown гэдэг бол бор шуу.
бор шугунаас юм бор онд гардаг. А бид бол ерөнхийдөө сүүлийн 6-7 жилийн турш бол энэ сүргийг энэ үйлдвэрийн шуу тэжээж байгаа өсгөж байгаа жолж байна. А энэ шуу болоод тесэр атуужил сайтай, одоо үр ашиг сайтай, Монголын одоо энэ бас эрс тэс уур амьсгалд бол дасан зогцох чадвар сайтай гэдгээрээ бол одоо бас энэ Монголын хөрсөнд бас юм танигдсан. Бас дэлхийн нийтэд бас энэ хүлэн зөвшөөрөгдсөн юм шиг байна. Ер нь компани хувьд бол бас зөвхөн одоо энэ өндөгний үйлдвэрлэл гэхээс илүү бүх үйлдвэрлэлээ маш шинжлэх ухаанч байдлаар бас хөгжүүлж байгаа талаар ярьж байгаа юм байна. Тэр талаар дэлгэрүүлэл. Түншүүд компани зөвхөн өөрснөө дотооддоо үйлдвэрлэлээ хөгжүүлэхээс гадна бид гадаад дотоод маш олон шинжлэх ухааны байгууллагатай хамтарч ажилладаг. Үүний нэг жишээ нь бид нийгмийн эрүүл мэндийн хүрээлэн, техникийн сургууль байна, техникийн сургуулийн хүнсний лабораториуд, хөдөөчхөн дээд сургуулийн 2-3 танхимтэнд бид дандаа байнгын оюутны солилцоо, лабораторид шинжилгээ судалгааны ажлууд, докторийн ажлуудын төсөлд бид дандаа хамтдаа ажилладаг. Ингэснээрээ бүтээгдэхүүн маань илүү шинжилх ухаан, бид нар үйл төрлөө аль болох шинжилх ухааны одоо аргаар шинжилх ухаанчаар тий онлайн хувьд илүү сайжрал дэвшүүлэлт ямар салбарт нь хийгдэх вэ гэдэг сайжрлыг бид жил болгон хийж явж байна л да. Ингэснээрээ бид нарын бүтээгдэхүүний шинж чанар сайжрах тий нөгөө эсрэг талаараа шугууны маань дархлаа удмын сан илүү сайн цэвэр байх зэрэг энэ судалгаануудыг бол бид байнга хийж ява. Түмэн шууд компани 2012 онд 500 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаагаар өндөгний сав баглаа бодлын үйлдвэрээ байгуулж ашиглалтанд оруулсан юм. Хаягдал цаасан хайрцаг болон сонингийн цаасыг дахин боловсруулж цагт 900-аас 1000 ширхэг үр үйлдвэрлэх хүчин чадалтай үйлдвэртэй танилцлаа. Өндөгний энэ цаасан уурыг бол үйлдвэрлэхтэй сонингийн цаас картон цаасны үйлдвэрлэлээр хийдэг. Тэрийг зүсэж гэрчээд зуурмаг болгож усаар зуурж үйлдвэрлэн. Зуурмаг болсон зуурмага нааша хэвлэл дамжлагаар ороод. Ерөнхийдөө хэнгийн үйлдвэр. Энэ үйлдвэр хоёр ээлжээр ажиллаж байгаа. Дотоодын хэрэгцээг бол ерөнхийдөө бүрэн хангаж ажиллаж байгаа. Бусад манай аж ахуйгаас гадна бусад фермерүүд болохоор манай өөрийг сайн хэрэглэж байгаа. Бол даваа тат нэг сайн чанартай үр үйлдвэрлэж байгаа учраас өндөгний хагарал олж байхгүй. Зөвхөн шувууны ажхууд гэхгүй манаагаас өндөг авч худалдаа өндөгөөр одоо өндөгний худалдаа арилгахны үр дүн одоо энэ маш сайн үр байна гэж бас үнэлж байгаа. Энэ үрний хамгийн гол чухал юм бол энэ ариутгах процесс байгаа. Энэ халуун цуу холод халуун солигоор зуурмга хатаах ёслоо. Энэ хатаахтаа 400 химийн халуун салхи бол энэ дотор үлээж байгаа. 400 химийн 400 химд одоо энэ хатагдсан үр маань одоо ерөнхийдөө бүрэн ариад хогцсон гэж хэлж байна. Түмэн шууд компани 4 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар малын тэжээлийн үйлдвэр байгуулан 2015 онд ашиглалтанд оруулсан юм. Дотоодын тарайланчдаас Улаанбуудай, мөн Майнтек компаниас тосны ургамлын шахтаас авч тэжээлийнхээ гол төв хийдийг хангаж байна. Компани хувьд одоохондоо нөгөө зөвхөн өөрсдийнхөө одоо хэрэгцээнд ашиглаж байгаа шууны тэжээл үйлдвэрлэж байгаа яг хідэн төрлийн одоо орц найрлагаас юм уу түүхийдээс бүтэж байна. За манайх одоо 8 төрлийн түүхийдээр одоо шууныхаа тэжээлийг хийж байна. Тэгээ ерөнхийдөө манайх Провими одоо кар гэрэл гэж үндсэн түүхий одоо энэ компаниас авч байгаа. Тэгээ ерөнхийдөө дотоодоос хангай гэсэн боловч дотоодод маань ургац муутай тийм болохоор зэрэг гаднаас ерөнхийдөө түүхийдээ бас авдаг. Хэдэн хувийн ер нь дотоодод ургуулсан одоо Монголын хөрсөнд ургуулсан бүтээгдэхүүн байх боломжтой вэ? За ер нь сайн хийвэл нэг 40% нь Монголынхаа газар шарон дээрээс авах боломжтой. Тэгээ бас цаг агаарын байдлаас болоод тэр бас хүндхэн байгаа. Ер нь бол Улаанбуудай тэгээ Эрдэнэшиш өөр юу ордог юм бэ? За Улаанбуудай Эрдэнэшиш шар буурцхны шахтас тэгээд дотоодоос одоо арабсын тос арабсын кейк авч байна. Тэгээд үндсэн улаан буудаа. Ерөнхийдөө бол нарийн хариул их олон юм байна л да. Яг шууны тижээлээ үйлдвэрлээд дотоодынхоо хэрэглээнд хэрэглэх хүртэлээс туршилтын нэлээд хугацаа байсан гэсэн. Энэ яг ямар стандартыг мөрдүүлж энэ одоо ямар стандартын тижээл үйлдвэрлэж байгаа юм бэ? За бид нар түрүү ярьжсэн Америкийн Провими кар гэрэлгээд одоо үндсэн түүхэд авдаг компани одоо тэрний жороор ингээд гурван төрлөөр явьчих залуу дахиа одоо дунд насны дахиа тэгээ өгшин дахиа гэсэн гурван үндслээр тэжээлээ хийж яваа.
Тэгээд ерөнхийдөө тэжээл бэлтгэхэд одоо бид нэг жил гарын хугацаанд туршилтын одоо юу хийсэн? Туршилтаар ингэж ажиллаад одоо 2 сарын өмнөөс үндсэн тэжээлээ хийгээд эхэлсэн байгаа. Үйлдвэрийнхаа хүчин чадлын талаар сонирхолооч. За манай үйлдвэр бол өдөрт 100 тонны хүчин чадалтай. За задгаагаар авах юм бол одоо 150 тонн хүртэл хийх боломжтой. За манайх үндсэн 5 том дамжлагаар явж байна. А будаа хүлээж авах. Тэгээд бутлахын өмнөх, дахиад бутлахын өмнөх. Ингээд бутлсан будаа одоо энэ ард нь биен лөө хойрлогдоод тэгээд дараа нь холигч машин руугаа орно. Ингээд дараа нь бэлэн шуудах, шуудаа руугаа орж тэгээд бэлэн бүтээгдэхүүн болж гарах энэ дамжлагаар. Тэгээд бас ийшээгээ задгаагаар очих манайх. Ийшээгээ 60 тонны бункертэй. Ингээ хоёр хэсгээс үрдэж байгаа одоо үндсэн гарч байгаа гол хоёр түүх хийд мэн. За манай үйлдвэр 90% одоо автомат 10% зөвхөн гараараа үйлдэх юм тоног төхөөрөм солиулсан байгаа сүүлийн үеийн. За энэ дээр гарч байгаа хамгийн сүүлийн савлгааны хэсэг нь болохоор зэрэг гар ажиллагаа орно ганцхан. Одоо тийм зохион бүтээгдсэн байна. Усад одоо шууны фермуудыг муу хангах бүрэн боломжтой байгаа. Дээрэс нь өөр одоо жишээлбэл тахан тийжэлч юм үйлдвэрлэх боломжууд байгаа. Цаашдаа юу хийхээр төлөвлөж байгаа? За манайх Монгол улсыг одоо тахааны тийжэл болон өхөр гаха хонь гэсэн ийм үндсэн тийжэлүүдээр хангах зорилготой. Энийг одоо 6 сараас эхэлж баргалж явуулчих واخа. Тийм зорилготой. Төмөршүүд компани өндөг өндөгний сав баглаа бол тижээлээс гадна дахианы мах болон дэгдээхийн өсвөр насны шувууг зах зээлд нийлүүлж байна. 2014 онд тус компани 160 мянган дэгдээхийг бусад шууны аж ахуй эрхлэгчдэд борлуулжээ. Нэвтрүүлгийн дараагийн хэсэгт Монгол улсын өндөгний хэрэглээ хэр нэмэгдэх боломжтой талаар мөн компани цаашдын зорилтуудын талаар ярилцсна. Дотоодын өндөгний нийлүүлэлт сүүлийн жилүүдэд тасралтгүй өссөнтэй зэрэгцээд 2013 оноос эхлэн өндөгний импорт буурч эхэлсэн байна. 2013 онд Монгол улс нийт 103 сая ширхэг өндгийг импортлж байсан бол 2015 оны эхний 11 сарын байдлаар энэ тоо 58.7 сая ширхэг болж бараг 2 дахин дуурсан байна. Тэгвэл шууны аж ахуйг цогцоор нь хөгжүүлж буй Төмөр Шууд компани 2015 онд нийтдээ 36 сая ширхэг өндөг борлуулсан байна. Юу нэ манай улсын хувьд ихэнх одоо цусны үйлдвэрлэгчдийн өмнө тулгардаг нэг асуудал бол зах зээлийн багтаамж маш багатай. За хүнсний үйлдвэрлэл арсангуй гайгүй. Гэхдээ ер нь бол жижиг зах зээлтэй учраас яг хангалттай түвшинд хүрч бүрэн өвчин шалаараа ажиллаж гисэн ашигтай байх боломж бол арсангуй баг гэж харж байгаа юм. Таны хувьд яг импортын бүтээгдэхүүн итер чигт нь одоо ингээ байхгүй болох юм бол хэрэв харуул танай компани хэр зэрэг томрох боломжтой гэж харж байгаа. За хүнсний өндөг бол бас энэ монголчууд одооноос л хэрэгжилж эхэлдэг болж байна. Бусад хөгжингүй орнуудтай харьцуулах юм бол тухайлбал одоо нэг хүн жилд 80 өндөг хэрэгжилж байна. 80 ширхэг өндөг. А хөгжингүй орнуудад одоо Америк, Япон, Европын орнууд бол 250-аас дээш ширхэг өндөг хэрэгжилж байна жилд нэг хүн. А энэ утгаараа авч үзэх юм бол манад бол зах зээл бол хангалттай байгаа. А гэхдээ бол өндгийг бол хэрэглэхдээ заавал Төмөр Шуудын өндгийг юм уу? Заавал одоо тухайлсан нэг компани өндгийг хэрэглээсэй гэсэн үгнээс биш. Шинэ өндгөл хэрэглэж байгаасаа л гэж яа тийм. Уриалдаг. Импортын бүтээгдэхүүнс бид юугаар ялгаатай вэ? Тэ? А импортын бүтээгдэхүүн бол мэдээж маш олоос дээвлэгдэж байгаа олон километрийн цаанаас явж байгаа. Өндөг бол өөрийн гэсэн маш нарийн 4-5 ийм давхар хальстай байдаг. Өндөг бол биологийн бүтээгдэхүүн учраас байн амсгалж идэг. А дөргилт болон тээвэрлэлтийн явц болгонд нөгөө амьсгалтын нөгөө өндөг маань ууршилтын зэрэг ууршилт явуулж байгаа. Тэгэхээр яг хөөхөд бүтээгдэхүүнийг шинэ буюу ууршилт багтаа байхад нь хэрэглэгчд авчиж өгөх бол хамгийн фреш өндөг гэсэн үг л дээ. Тэгэхээр мэдээж импортын өндөг үндэсний үйлдвэрлэлийн өндгнүүд бол хаана үйлдвэрлэгдэж байгаа нь хизээ өтгөрсөн нь тийм ээ. Тухайн өндөгний өндгөн дээрх болон сав баглаа бодол дээр мэдээлэл бол бүрэн тойлгомжтой байдаг. А хэрэглэгчийн хэрэглэх сонголт хийхдээ энэ импортын өндгөө энэ хаана үйлдвэрлсэн хизээний бүтээгдэхүүн бэ гэдгийг л маш сайн харж хяналтаа одоо сонголтоо хийх ёстой л гэж бид үздэг л дээ тийм. Одоохондоо бол өндөгний өртөг одоо импортын өндгнөөс арай жоох үнэтэй байгаа даа. Гэвэл
Гэхдээ би одоо бас энэ Монгол өндгөө хэрэглээд Монгол өндгөө арай үнэтэй ч гэсэн 5 төгрөг 10 төгрөгийн үнэтэй ч гэсэн худалдаад авч байгаа хэрэглэгч нартаа бол маш их баярлагдав. Яагаад гэвэл хэрвээ тэд нар бидний өндөг 10 төгрөгөөр үнэтэй байсан ч гэсэн авахгүй бол бид нар ерөөсөө оршин тогтнохгүй, бид нар хөвжихгүй. Энэ ганц төмөн шууд компани асуудал биш. Ерөөсөө энэ бол хүн үндэсний үйлдвэрлэлүүд төр байдаг нийтлэг жишээ. Эхний жилүүдэд бол яа гарахгүй дэмжгээсээр харахгүй байгаад байна л да. Жохон үнэтэй ч гэсэн бас дэмж хэрэгтэй. Тэгвэл тэр компаниуд цаашдаа хөлөө олоод тогтворжоод бизнесийнхэн гадны компаниудтай өрсөлдөх боломжтой болно. Боломжтой болсон үе бол одоогийнхтой бол харьцуулахгүй тийм арай нөхцөл байдал ондоо болох болов уу гэж бодож байна. Одоо компанийн хувьд 100 гаруй хүнийг ажлын байраар хангаж явж байгаа. Яг үйлдвэрийн нөхцөл бол бас нөгөө үйл ажиллагаа тасралтгүй явагдах учраас нэлээд олон их ачаалльтай бас ажиллах тохиолдлууд байна. За бас хотоос зайдуу байгаа учраас яг ажиллах хүчнийхээ хувьд ямар бодлого баримталж байгаа вэ? За ер нь бол дандаа нутгийн одоо тухайн байгаа тий иргэд оршин суугч нар бол бас юм. Ажлын байраар бол яг хангагдад ажиллаж байгаа. Бид нар бас нэг үйлдвэр байгуулчаад өөр газраас одоо хүмүүс авчирч ажиллахгүй тухайн одоо яг нөөцтэйхэн үйлдвэр ажиллаж байгаа ус нутгаас бас хүмүүсийг авч ажиллаулдаг. Одоо манай шуум папер гэхэлэр хан үйлдвэрийн 13 дугаар хороо 13 дугаар хорооноос бол дандаа хүмүүс 100% аваад ажиллаулж байгаа. Таны хувьд яг одоо энэ компанийг ингээд удирдах зах зээлийн нөхцөл байдал 2004 оноос хойш маш олон одоо нэг curve гэж ярьдагтай яваад ирлээ. Одоо маш их өндөр өсөлтийн үеж байла. Одоо бол нэлээд ингээд агшигдсан байдалтай байна. Яг ажилдаа баримталдаг зарчмынхаа талаар бас хуваалцвал. Бид нар ерөөсөө анх байгуулагдсан цагаас эхлүүлээд хүнд сайн хэрэгтэй юм л үйлдвэрлэе гэж бодож зорж явсан. Бид нар бол манай яг үндсэн бизнес бол өндөгний аж ахуй, өндгөө хэрэглэгч нарт хүргэж байгаа тийм. Хамгийн гол нь маш сайн чанартай шинэ өндгийг л дотоодын зах зээлд хэрэглэгч нарт хүргэе гэсэн үг. Манай дараагийн бизнесуд бол дандаа шууны аж ахуй эрхлэгч нар байгаа. Одоо эрдийн хэрэглэгч нар биш, шууны фермерүүд байгаа. Тэр фермерүүд ч гэсэн бид нар бол бас дэгдээхээ, өндгний сав баглаа бодол, тижэл, им вакцин гэсэн бусад нэмэлт бүтээгдэхүүнүүдээр хангадаг. Тэд нар дээр ч гэсэн бид нар ерөөсө ганц баримтлалтай юм бол хүнд хэрэгтэй юм одоо хийх юм бол дараа нь бол мөнгө нь бол орж ирэх нь ойлгомжтой. Эхний ээлжинд бол мөнгөний асуудлын жоохон төр зөр хоошин дээд дараа нь бол тэр бол орох хөстэй ашиг бол орох нь ойлгомжтой гэж боддог. Одоо том шууд компанийн хувьд бол 11 дахь жилдээ үйл ажиллагаа явуулаа. За үр тогтсон үнгийг амлуулаад дэгдээхээ гаргалаа. Тэр дэгдээхнээс эхлээд бүх одоо тэр олон одоо тийм мах боловсруулах хүртэл. За тэгээ дахин тижээлэх хүртэл үйлдвэрлэж байгаа. Цаашдаа юу хийх бодолтой байгаа вэ? Үйл ажиллагаагаа яаж тэлэх боломжтой байна? Яг одоо хамгийн түрүүнд хийх ёстой ажлууд бол бид нарт бол шууны хаягдл буюу сангас байгаа. Сангасыг одоо боловсруулаад бордоо үйлдвэрлэх боломжтой. Сангас бол шууны сангас бол маш сайн чанарын бордоо болдог. Бид нар бол энэ ажлыг бол бас энэ 2016 онд бас хийхээр төлөвлөсөн байгаа. Сангасаар бордоо үйлдвэрлэх тийм төсөл. За дээр нь бол одоо бас энэ бидний бас нэг шинээр хийгдэж байгаа ажил бол одоо баяжуулсан өндөг гэж аа. Бид нар бол ерөөхдөө жирийн өндөг одоо худалдаанд гаргаж байна л да. Тэгвэл бас энэ өндөр хөгжилтэй орнууд болохоор баяжуулсан өндөг гэж бас байдаг. Ийм бүтээгдэхүүн байдаг. Энэ дээр бол бид нар бол селенер баяжуулсан өндөгний ийм төсөл бол хэрэгжээд явж байгаа. Бид нарт одоо бол дахин яаж хуу нэн тэжээлийн үйлдвэр нэн ийм болохоор бид нар бол органик селен буюу тэр одоо яг хүнсэнд хэрэглэх боломжтой тийм селений бэлдмэлийг авчирч тэжээлэндээ олж баяжуулна гэсэн. Тэр тэжээлэрээ бид нар шуугаад ийж байна. Шууд тэр тэжээлийг идээд хэсэг хугацааны дараа селенер баяжуулсан өндөг үйлдвэрлэнэ. Тэр нь одоо дэлгүүрт одоо жишээлбэл селенер баяжуулсан өндөг гэсэн нэртэйгээр гарна гэсэн. Олон улсын стандартад нийцсэн үйлдвэрлэл эрхэлж дотоодын өндөгний зах зээлийн 20 гаруй хувийг дангаараа бүрдүүлэн шууны аж ахуйг цогцоор нь эрхэлж буй үндэсний шилдэг үйлдвэрлэгч Төмөн Шууд компанийг танилцууллаа. Дараагийн дугаараар иргэ уулзъя.